Хамбайц хаан хүнд үзэгчтэй. Өнөөдөр манай де факто нэгтгүүлгийн зочноор Монгол улсын их хурлын гишүүн, Дэлхийн самбогийн 3 удаагийн авраг, Монгол улсын далай дайн дархан авраг Батэрдэн оролцож байна. Батманын бүгийн Батэрдэн улсын хурлын гишүүн. Батэрдэнэн нийгмийг авилаас хамгаалах яамны зэргийн дээд сургууль, Монгол улсын их сургуулийн хөвөлцөн дээд сургууль, Орос Улмын улсын Бүрэл улсын их сургуулийг тус тус өгсөн. Тэрээр хүч спорт хороон дасгалжуулагч, дэд дарга, авраг биеийн тамирын дээд сургуулийн захирал, батлан хамгаалахын сайдаар тус тус ажиллаж байсан. Мөн улсын хурлын гишүүнээр 5 удаа сонгогдсон ажиллаж байгаа. Батэрдэнэн сам бүхийн дэлхийн 3 удаагийн авраг, Монгол улсын гавья тамирчин, Монгол улсын дархан авраг. За сайн байна уу та? Сайн байна уу та? За та улсын хурал 5 удаа сонгогдлоо. Одоо шинэ хороо бий болсон. Юу байнгын хороо, ёс зүйн сахилга батыг сахилга хариуцлагын байнгын хороо гэж тийм ээ. Тэгээд ер нь бол хуулиа нэг юм өнөөдрийн очин цаг бидний тулгарч байгаа асуудлууд юу байгаа юм тэрийг яаж хэдүүлдэй гэж харж байгаа юм бэ гэж ярьмаар байна. Тэгэхээр юуны өмнө та 5 удаа сонгогдлоо. Зарим хүмүүс 2 удаа сонгогдохгүй бай. Зарим нэг удаа сонгогдохгүй байна алан удаа орлоо. Тэрний гол тэр гол шалтгаан нь та ягаад та 5 удаа сонгогдсон бэ гэж боддог юм бэ? Та нэгдүгээрт бол Монгол хүний онцлог байж болдог юм. Та шилжих юм бол одоо энэ дэ факто гэд энэ сайхан нэвтрүүлгийг одоо бүр өргөжүүлээд зөндөө болгоод татлыг хийсэн тохиолдолд сонин гаргаад өчнөө гадаад хэл олон орны хэл дээр одоо нэвтрүүлгээ сонсдгуулаа гаргадаг юм болж байна. Тэгэхээр нэг Монгол хүний нэг онцлог бол нэг юм зорих юм бол тэгэхээр тэрнээсээ буцдгүй, хурддгүй, шантардгүй, тууштай одоо байдаг нэг тийм чанар нөлөөлж байгаа бах та гэж ингэж одоо ойлгодог. Тэгэхээр тэр бол одоо олон төлөө устын төлөө одоо ингээд хамраг аваад тэгэхээр нэгэнт орсон ингээд хамт олон иргэд олон төмний зүгээс өөрт чинь одоо ихтэй үзүүлж байна. Бидний хилчлэлч болоод чи бол ажиллаж болно гэдэг тэр ихтэй өгш явсаар байсан байгаа л одоо 5 дахь удаагийн жил сонгогдоод ингээд байж байна л да. Тэгэхээр монголчуудын нэг ерөнхий нэг бас нэг дээр нь хэлэх нэг зүйл бол одоо бидний энэ нийгэм чинь бол нэг тийм эго одоо нэг амиа хичээх үзэл бол нилэн түлхүү урд нь тавьдаг тийм ээ. Хөвгний одоо өчн зүйл дээр гол тулгуурладаг нэг нийгмийн онцлог ба штт. А бидний бас магадгүй зөвхөн миний өссөн монгол ах уу бидний өвих юм бол илүү одоо устын төлөө олон төлөө гэс нэг тийм үзэл ухамсар байдаг. Тэгээд тэр чанар бас нөлөөлдөг юм бол одоо нийт одоо хүмүүс үү гэс нэг тийм л одоо бодлоо. Нөгөө талаас одоо амьдралынхаа 20 жилийн одоо ингээд түүний төлөө төлөөлөгөө тэг ажиллаад явж байна. Энэ 20 жилийн хугацаанд хамгийн хурам зориг өгсөн та би зөв ажил хийж байна гэж бодсон тийм үйл явдал болсон. Одоо олон бас бол би бол анх одоо 2004 онд бол тухайн үеийн одоо ерөнхий сайд тухайн үеийн ажил хариуцж исэн хүмүүсүүд намайг одоо биеийн тамирын салбарыг төлөөж их хурлд ороо. Тэр их хурлд орохоос өмнө би энэ Монгол улсын их сургууль дээр докторантурын сургалтанд сууж байсан. Нарангэр лактемч удирдлагад. Тэгээд Монголд нэг цоо шинээр одоо биеийн тамир спортын салбар хэрэгцүү байгуулах тийм одоо ажил тулгуурсан. Биеийн тамир спортын бие даасан хөлтэй болох тийм шаардлага тулгуурсан. Тэгээд тэр ажлын хэсэгт нь тухайн үед одоо биеийн тамир спортын хороондоо манай хөрөөчл улсын чим навагш ажиллаж исэн. Тэгээ бид нар одоо ажлын хэсэг гараад тэгээд би бол тэр одоо том Монголын эрдэмтдийн хүчийг тэр биеийн спортын одоо цоо шинийг шан татах тийм ажилд хүчийг татаа. Тэгээд манай ажил бол их сайн болсон. Тухайн үед биеийн тамирын спортын салбарыг төлөөлсөн их хурлд бол хүн сууж байгаагүй. Гэсэн хэдий ч гэсэн тухайн үеийн төрийн бодлогон тэгж нийсэж исэн учраас биеийн тамирын спортын хуулиа их хурлаар батлуулсан 2003 онд ажил. Тэгээ 2004 онд намайг дуудаад за ингээд биеийн тамирын спортын хууль батлагдсан. Энэ нийгмийн ач холбогдолтой энэ чухал салбарыг одоо төлөөлж хүм байх хэрэгтэй. Өөрөө ажлын хэсэг дээр нь одоо ажилласан энэ чиглэлээр одоо сургалт ном судалгааны ажил юм одоо хийсэн. Тийм учраас энийг амжилт батлсан хуулийн амжилт хэрэгжүүлэхийн тулд танай салбараас нэг хүн төлөөлүүлж суунаа гэдэг. Тэгээд
өөрийн чинь судлаа юм хүмүүс хийсэн. Өөрөө бол одоо олон төрлийн төрлийн хүндтэй хүн байна. Гурамда одоо рейтинг сайн байна гэдэг хэвшүүлээд. Тэгээд одоо хамгийн тийчүүд манай бэлтгэл өгөөд ингээд орчихсон. Тэгээд хурал дээр бид нар одоо тэр хуулийн хэрэгжлийг хангах үүднээс альбом ус логик үүг байгуул бид нар их үр дүнтэй одоо сайн ажилласан. Тэгээд энэ дэвэр спортын хуулийн хэрэгжлийг хангах энэ дэвэр спортыг одоо төрөөс анхаарал тавих тийм бодлого юмнуудыг хөрөнгө оруулалтынхаа хувьд эрх зүйн зохицуулалтынхаа хувьд нэгэн ажлуудыг хийсэн. Тухайн үед энэ дэвэр спортын газрын дарга нь шинэ хуулийн орчинд сонгуулийн дараа Наранбаатар гэж Монгол улсын одоо гавьяа засгийнч тийм хүн одоо ахаж ажиллаж байсан. Бид одоо олимпийн орооны хэрэглэх цаг цорын дэдрэг хэрэг тандын багш ингээд спортын хамт олонтойгоо бид нар ажиллаад ингээд нэг биеийн дэвэр спортын талаар Монголын нийгэмд нэг ойлгох ойлголт гэж байна шүү дээ. Хуучин болов хуучин тогтолцооны үед одоо капиталист социалист гэдэг хоёр лагерийн тэнцлийн ийд болгож энэ биеийн дэвэр спортыг одоо ашиглаж ирсэн тийм илүү тэрж ашиглаж ирсэн. Ашиглаж ирсэн тийм ээ. Тэгэхээр зэрэг тэрийг нэг өөрчлөх. Энэ бол нийгмийн ачаал бүтэлтэй юм. Хүний хөгжлийн одоо нэг суурь энэ биеийн дэвэр спорт нэг чухал зүйлт нь байх хэрэгтэй юм гэдэг энэ талаас нь бид нар нэлээд өөр ойлголт өгсөн. Тэгхийн тулд биеийн дэвэр спорт бол дэлхийн бос тулс орнууд. Ерөнхийдөө зөв ном журмаар хөгжиж байгаа улс орнуудад пирамидын тогтолцоо. Пирамидын орой дээр бол мэрэгжлийн болоод олимпийн тэр спортын одууд нь гялзаж, пирамидын суурийг бол тэр одуудаа харж шүтэн бичрэгч энэ тэмээ спортод сонирхогч үе олон хүмүүсүүд хичээлж ийж тэр суурийг нь үрдүүлдэг тийм тогтолцоотой. Тэр бий болгосон. Тэр бий болгосон гэж үздэг. Тэгээд энэ тэмээ спортын энэ одоо тэр олимпийн анхны аваргууд 2008 оны олимпиас төрж гарсан. Олимпийн ордон ачлаад энэ олимпийн ордон гэдэг одоо нисгийн цагаан хаалганы ордон гэж ярьдаг ярмгийн спортын ордон гэдэг тэр ордныг одоо тухайн үеийн төвсгийн төвшин дээр хэлцээний журмаар хэтэн засгийн газраар төмний төсөлнжаар одоо барьж байгуулсан. Тэгээ аймагуудын биеийн дэвэр спортын хөгжим бол заал байсан. Заалны стандарт гэж дандаа бүгдийн шинэ ордон нийслэлийн өсөн дүүрэгт 1000 хүний судалтай ордон спорт усан байсан тийм. Энэ ажил хэрэгжсэн. Цаашлах юм бол ерөнхий улс орны сургуулиудын биеийн дэвэр спортын заалны стандартыг бид гаргаж ирсэн. Үргэлжлүүлээд одоо биеийн дэвэр спортын талаар төрөөс баримтлал бодлоо. Цаашлуулаад одоо сургуулийн үнэх болсон. Сургуулийн үнэх болсоноос одоо цэсэрлэгт биеийн дэврийн багшийн орон тоог одоо аль байсаар хуйланд оруулж өгч. Ингээд гаргасан. Ингээд биеийн дэврийн салбартаа холбоотойгоор өнөөдөр бид нар бол дэлхийн бус улс орнуудаас хоцрогдсон гоё. Одоо хэдэн 10 жилээр хоцрогдсон гоё явж. Та бид нар сайн мэдих биелдрийн хөгжлийн одоо 5 үндсэн чанар гэж байдаг. Тэгтэл энэ дэлхийн одоо судалгааны байгууллага энэ спортын шинжилгээ ухаан хөгжлийнхөө төвшөнд бол 12 чанар болгоод. 5-аас 18 наснд нь хүүхдийг одоо энэ 18 чанарыг олгох юм бол тэр хүний одоо үндсэн суурийг. Нөгөө байшингаар бол тэр хундамыг зөв тавьчих юм а тэн дээр бол 100 давхар байшин барьж болохоор тийм суурийг тавьж өгнө гэсэн тийм зорилттой өөр нэг юм явж байгаа юм байна. Тэгэхээр зэрэг тэр үндсэн суурийг нь гаргаж өгөх ажлыг хийгээд бид нар ингээд явж байгаа. За тэр үгээрээ та темирхүү ажилтай дээрээс нь яг одоо энэ бас нэг намаг бол энэ уул уурхайг одоо эсрэг үзэгчгээд ингэдэг байхгүй дээ. Би энэ уул уурхайгаа одоо зөвхөн бас нутгуудаа хамгийн орчин үеийн техникийн логтой тэгээд улс орныхоо одоо хөгжилнар төмнийхөө амьдрал ахуйг дэмжлүүлэхэд өргөж нөх тим хэлбэрээр одоо ашиглахыг бол би дэмждэг хүн. А энэ хариуцлагагүй уул уурхай ялангуяа энэ байгалийн тэнцлийг хадгалах тэр гол үс нутгуудаа дэндүү хариуцлагагүй хамгийн хоцролсон технологиор тэгээ өөр ашиг нь одоо улс орнд наалдс багтай цөөхөн хэдүүн үсүүдийн одоо ол зашиг болж байгаа ийм байдлыг бол эсвэл үздэг түнтэй уйлдуулаад ортолтой гэж нэрлэгдэв. Зарим нь буруу тийш наад үздэг, зарим нь одоо дэмждэг ийм хуулийг бид гаргасан. Тэрийгс наачилж одоо их хурлд өргөн барьж гаргасан. Тэгээд тэр хууль батлагдсанаас хойш одоо хүмүүсүүд бол хөдөөгийн ард гэдэг бол маш сайн мэдэрдэг. Ягагт тэнд Монгол ах үйдэ энэ одоо амжиргааны хамгийн их усруулсан мал сөрөг цаашлах юм бол улс орны эдийн засгийн нэг гол бас салбар одоо ажлын байрыг бий болгодог. Улс орны эдийн засгт одоо томоохон жин бас дарж идэг мал аж ахуйн салбарт ажиллаж байгаа хүмүүс бол сайн мэддэг. Яг усуу алтуу гэсэн сонголт гарах юм бол мэдээж хүмүүс усаа ярина тийм ээ. Таны тэр хуулийг санаачилсан хуулийг бол баа боон шугаан тарьж байгаа хэрэгжнэ хэрэгжихгүй зарим газар хэрэгжсэн. Өнөөдөр зарим газар хэрэгжээгүй байна.
Тэр энэ яагаад ингээд тэр хуулийнхаа дагуу явахгүй байна? А тэр хуулийг хэрэгжүүлэх одоо хүсэл санаа. Уг нь бол тэр хууль Монголын төр нийгэм одоо бүхэлдээ нэг зөвшөлдсөн үрээд Батэрдэн гэдэг хүн санаачилж хэдэн гишүүдтэй санаачилж батлуулсан гэдгээс илүү тэгээд нэг тийм зөвшөлдсөн үрээд ер нь одоо энэ улс оромч нь таны хэлдгээр уух усгүй гიშх газаргүй тийм болох төр толхон байна шүү. Монгол орны өөрийнх нь онцлог Төв Азийн өндөрлөг энэ одоо дэлхийн усны хавлбар газар тэгээд байгаль цаг уурт нь их амархан нэрс өөрчлөлт гардаг ийм орны хувьд бол тэр уламжлалт одоо байгалаа хамгаалж ирсэн шүтэж ирсэн зөгсөж амьдэрсэн нэг бас нэг хадгалж явахгүй болохгүй байна шүү гэсэн тийм шаардлагын үүднээс ингээ хоол батлуулсан. Харамсалтай нь нөгөө алтаа авахсан гэсэн одоо компани бүс мөнгөтэй болцоотой байгаа учраас тэр компани зарим нь одоо компани эрхэлдэг улсууд их хурлд үеийн үеийн хурлд сууж ирсэн тэрний төлөөлөл тэрийг хамгаалдаг улсууд бас байсан учраас тэрийг хэрэгжилтийн хангалуулах талаас одоо хуруугаар гээл хумсаа шийдлгүй гэдэг шиг үеийн засгийн газар бол ингэж явж ирсэн. Тэрний тодорхой шийдэл 12-аас 16 онд тэр хуулийн дагаж мөрдөгч урмын тухай хуулинд нэг өөрчлөлт оруулад эргүүлээд одоо шилжих юм бол бидний зааж өгсөн хэмжээ хязгаараас дутагч нь татаад тэгээд тэр одоо нөхөн олгор компаниуд өгөх шаардлага гарсан. Одоо тийм учраас нэгдүгээрт бол нөхөн олгор олгож чадахгүй, хоёрдугаарт бол энэ ажлыг нь дуусгах хэрэгтэй. Нөхөн сэргээлтийн хий ашиглаа дуусгах гэдэг байдлаар олон компаниуд эргүүлээ орсон юм л дээ. Хамгийн гол нь бүрэн хэрэгжилт нь хангаагүй ч гэсэн өнөөдрийн хүртэл ингээд Монгол улс чинь хуулийнхаа дагуу усныхаа тоолгыг судлаа хийдэг. Нүүр, цөөрм, гол, мөрөн, болог, шанд бүхнийхээ тоолгыг хийдэг. Энэ тоолгоор жишээлх юм бол одоо 2007 оны судалгаагаар бол хичнээн 100 мянгаараа ширгэж исэн үзүүлэлтэй байсан. Тэгээ 2009 онд энэ хууль батлагдсан. Тэрнээс хойших тоолгын дүн бол дандаа сэргэсэн өссөн ийм одоо үр дүнтэй байна. Ард дэргэд малчд бол юу гэж бид одоо сайн мэднэ 90 хэд оноос энэ алт хөтөлбөр хэрэгжээд ингээд Монголын байгалийн тэнцэл энэ зохицол алдагдсан хон жилүүдэд ганц удын энэ ганшигт үзлэгийн давтамж бол жил дараалан гэж хэлж болохоор юм хөцөлтэй. Тэгээд тэрний үр дүн бол нөгөө малаа барсан малчд маань механик шилжилт хөдөлгөөнөөр гараад ингэсэн. Одоо бол эргээд энэ байдал одоо ингээд 2009 онд энэ хууль батлагснаас хойш одоо 10 жилийн хугацаанд харьцангуй гайгүй өгөөд одоо тэрний үр дүн бол одоо Монголын мал ямар хэмжээнд өсөж байгаа лээ тийм ээ 70 сая мал төрсөн нэг юм л. Одоогийн засгийн газар одоо энэ ковид энэ нөхцөл байдалд Монгол улсын гадаад нөөцийн нэмхийнд бол алтынхаа олборлолтыг нэмэгдэж илүү хөдөлтөж явъя. Алт 2 гэж хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэ алт 2 гэдэг хөтөлбөр дээр яг сайн тав өдрийн ярьсан байдал дахин давтахгүй гэсэн баталгаа юу байгаа юм. Тэрийг хин хин гэж байгаа. Тэрийг одоо та хууль тагаах хууль тогтоогчдын зүгээс нэг яаж харж байна? А ер нь бол одоо энэ 20 оны сонгуулийн өмнө засгийн эрхийг барьж исэн одоо хөрөнгө зөвхөн тэргуулсан засгийн газар бол энэ урт нэртэй хуулийн хэрэгжлийг хангах чиглэлээр бол одоо дөрвөлтэй сайн ажлууд хийсэн. Тэгэхээр энэ бол ингээд энэ урт нэртэй хуулийг хэрэгжүүлэхээр уул уурхай хаачих юм шиг ойлгоод байна шүү дээ. Тийм биш. Яг тэр чухал газар бүс нутаг нийт газар нутгийн бол маш бага хувийг эзэлж байгаа шүү дээ. Одоо шилжих юм бол хэдхэн одоо 20 хэдэн томоохон гол мөрнийхөө эхийг савдгаа газрыг л хамгаалах тухай. Энэ чинь Монголын нийт газар нутгийн нэг одоо 10 орчим хувь гэж ярьдаг байсан. Одоо 7 хүрэхгүй хувь хүрээд байгаа энэ ойн нөөц сангийнхаа бүс нутагт нэг уул уурхай үйл ажиллагаа хязгаарлагдсан шүү дээ. Энэ ажилд бол засгийн газар эцсийн үндэ хууль бодлого их хурл баталж болно. Засгийн газар гүйцэтгэлийг хангах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол хөрөнгө зөвхөн засгийн газарт бол талархаж байгаа. Сайн ажиллаж байгаа. Одоо хамгийн сүүлд тэр манай Хэнтэй аймгийн Онгонгийн эхэнд их утайн даваа тэнд олгогдсон 3 лиценз, наан сайхны голын хэдэн лиценз зүүдийн цуслахтай холбоотой ажлуудыг бол хэлээ л дээ. Их хурлын шийдвэр мэдүү гаргаад. Тэгээ одоо 20 оны сонгуулийн үр дүнээр бол ард иргэд хөрөнгө зөвхөн тэргуулж засгийн газарт бол итгэл өгөөд ингээд үргэлжлүүлээ ажиллаж байна. Тэгэхээр энэ ихнүүс ажиллаа бол би үр дүн төрөх бах. Тэгтээ одоо тэр уул уурхайн үйл ажиллагааг явуулах одоо алтны жишээлх юм бол том зэстэй хамтдаа одоо алтны нөөц ба шүү дээ. Тэгэхээр тэр таны хэлж байгаа алтны алт хоёр хөтөлбөр бол тэр хүрээндээ байгаль экологитой хүн нийгэмдээ зөв зөвсөлтөй хоргоноггүй ингээд ийм хэлбэрээр бол тэр хөтөлбөр хэрэгжих уу гэж байна. За тэгэд найдаж байна. Хоёр дахь хэсэг асуулт бол бас устай холбоотой. Нэг хэсэг одоо ч гэсэн тэр санаа төсөл төлөвлөгөөс явж байгаа. Нухайн байгаа усаа урагшаа татъя гэж байна. Энэ дээр та өнөөдөр ямар байршилтай байна? Эхнээсээ л та нэг
энэ дээр бол нэг сэргүүцсэн байр суурьтай байсан. Энэгээр талаас энэ улс чинь гарчаад байна шүү дээ. Тэгэхээр энэ улс гарч байгаа улсаа дэлхийн бүх улс орнууд усна гардаг улс бол өөрөстэй бид юм аа янз янз сая одоо Этиопт далан гавар нэгэд Египтүүд нь босоод ирсэн. Дүгээр нийл мөрөнгөө болно гэдэг ингээд. Тэгэхээр ер нь бол энэ усны энэ хойд байгаа ус аврагшаагаа шилжүүлж ашиглах нарийнх нь одоо чимэр нарийнх нь канал татсан шүүхан шүү дээ. Энийг дараа ашиглаж байна. Тэгэхээр зэрэг над чинь бол хэрлэн гов төсөлтэй холбоотой. Тэгээд нөгөө Батэрдэн уул уурхайг үзэж чаддгүй гэдэг тийм ойлголтыг нийгэм төрүүлсэнтэй адилхан энэ газрын гадаргын усыг хөрөнгөлүүлэхин эсрэг хүмүүс бол Батэрдэнэ гэж ингэж ойлголоод байдаг. Тэгтлүүл энэ хэрлэн гов төсөл яригдхаас өмнө тухайлхаан бол Хэнтэй аймгийн Цэнхэр мандлын одоо тэр 505-ын уурхай манай Цэнхэр мандлын одоо уурхайн далангууд ба штт. Хойч хаягц уурхайн далангуудыг ашиглаад Цэнхэрийн бол хэрлэн голыг тэжээж байгаа Цэнхэрийн гол дээр төлөөгөө бол ингээд усан сан бид байгуулсан гадрын гадар. Эний чинь эсрэг биш, энийг санаачилдаг, энийг бодит байдлаар хэрэгжүүлдэг хүн жишээлбэл санаачилгын нэг нь бий байхгүй. Одоо тэгээд Цэнхэрийн гол дээр хоёр дахь далан гэр байгуулж, Цэнхэрийн гол ширгээд одоо аймаг явдаг Цэнхэрийн гүр орж чадахгүй байсан бол өөр одоо урагшаага урддаг. Урсцсан тохиролгүй хийгээд байгаа байхгүй. Тантай санал нэг тэр хамгийн зөв ажил. Цаана мөрөнгөн гол дээр хийж яана, урах дээр хийж яах хэвчлэнгээр. А энэ хэрлэн гол төслийг яагаад одоо бид тухайн үед эсэргүүцсэн бэхээр нэгдүгээрт бол хэрлэн гол гэдэг маань Хэнтэй нуруунаас их хэв аваад тэгээ Монголын одоо тал хээрийн нутгаар хүч 50 урсаж 1200 орчим километр урсаж одоо дөрвөн аймгийн 24 сумын хичнээ сая мал хүний ундаадаг ийм аримдагч домогт их юм байна. А дээр нь бол одоо ерөөсө судалгаан дээр зөвлөхгүйгээр хам хүм одоо энэ асуудалд бол хандаж болохгүй. Нөгөө талаар урт нэртэй хуйлтаа олгодод урт нэртэй хуйл гарахаас өмнө яригдсан асуудал энэ олмөрний чихэн дандаа алтны уурхайн үед байсан байна. Тэр нь бол Хэнтэй аймгаас авч бид Хэнтэй аймгийн нутгийг бол хамгаалж ирсэн учраас наан мөнгөн морь талаас олон алтны уурхайнууд хэрэглэний ихийг хадсан. Тэгэхээр зэрэг энэ уурхайнуудын олмөрнөөхөө ихэс гаргаа. Хоёрдугаар тэр 78 онд Унгар Монголын хамтарсан одоо судалгааны баг тэзүү хийсэн тэр юм дахид наривчлаа үзье гэд. Тэгээд тэрнтэй уялдуулаад бид нар урт нэртэй хуйл гаргалаа сая ярилаа. Дээр нь байгаль орчны холбогдох хуйлуудны өсөлт оруулаад Монгол орныхоо томоохон гол мөрийг эзэнтэй болгосон. Усны сав газрын захиргаатыг одоо туул голын усны сав газрын захиргаа гэдэг нь шүү дээ. Хэрлэн голын усны сав газрын захиргаа Хэнтэй аймаг дээр байна. Онон улсын сав газрын захиргаа, Захын голын сав газрын захиргаа. Ингээ эзэнтэй болгоод тэгээд тэр Хэрлэн голын сав газрын захиргааны даргалж яасан Жамбаа гэдэг төр захиргааны нэлийн туршлагатай хүн тэр хүнийг одоо дэлдүүлж байгаа. Тэгээд Балдан дөрж гэж аймгийн засаг дарга байсан усны ажхуйн яамны авлага сайд нь тэр байсан Эрдэнтэн доктор хүмүүс шүү дээ. Тэгээд тэр Эрдэнтэн багтай дахиж Хэрлэн голын усны нэгдсэн менежментийн төлөвлөгөө гэдэг соёлын судалгааны ажлуудыг хийгээд ингээд ямар хөө нөхцөл байдал тавиа байгаа юм бэ? За нэг урт нэртэй хуулиар тэр эхний алтнууд юм гаргачих. Дараагийн эйжент тэр эзэнтэй улсын тэр сав газрын захиргаанд Эрдэнтэнтэй хамтраа судалгаа хийгээд за одоо ийм төвшөнд байна. Одоо энийг бол ингээд хийж болох аа гэд. Одоо өнөөдөр бол энэ 20-50 алсын хараа энэ хөтөлбөрийн хүрээнд засгийн газрын мөрийн хөтөлбөр энэ бүхнүүд бол хөхмөр гэдэг одоо том хөтөлбөр. Зөвхөн хэрлэн голтой холбоотой биш, орхон гол, энэ томоохон гол мөрний газрын гадаргын усыг хөрөнгөлүүлж ашиглах томоохон одоо усан цахилгаан станцууд дээр хөрөнгөлөгдсөн усан сан дээр байгуулах ийм ажил бол ингээд зорилт тулаа явж байна ш. Тэгэхээр юмыг бол заагтай ялгаатай шиг ойлгохгүй бол ойлголт нь буруу тийм шиг ярьж байна. Тэгэхээр одоо ерөнхийдөө бол хойноос урагшаага усаа татъя, тооцоотой хий, зөв хий, шатралтай хий гэсэн бодлого ярьж байгаа юм байна. За дараагийн танаас бас асуух зүйл бол Улаанбаатар хот. Та бол энэ хотод олон жил амьдарч байгаа иргэний хотын иргэний хувьд хуйлдах тогчийн хувьд энэ дээр санаачлалтаа бас ажилладаг хотын утаа төвчлэн бүхэн бүх нийтийн асуудал. Энтэй холбогдоод таныг би өөрөө чи юм том аваад их жижигхэн машин, цахилгаа машин унж байгаа. Тэгэхээр ягаад тэгж унж байгаа бос хүмүүс ч одоо ингээд сүрхүж байгаа яг бол том том машин аваад явах юм шиг. Та чи яхаараа тэг өөрөөсөө жоохон машин аваад яваад байгаа бол шалтгаа юу юм. Тэгэр бол бид нар одоо ингээд 90 онд бүгдээрээ нэг машин харилцаараа шилжлээс тийм ээ. Тэгээд тухайн үед одоо тодорхой хэмжээний ажил бизнес эрхлээд тэгээд тэрнээсээ одоо өрнөлөөсөн өрн талаараа бас л устай ажил одоо ижил хаус таун хаус одоо байшин хашаа тэгэл одоо хамгийн сүүлийн үеийн том одоо хөдөлгөөртэй том хүчин чадалтай сүүлийн үеийн марк загварын жип машин унах тийм л одоо байдлаар явлаа шүү дээ. Тэгээд ингээд одоо олныг төлөөлсөн тэгээд одоо их хурлд ажиллаж байгаа. Тэгээд нийгэмд одоо бас тодорхой хэмжээнд төлхөө танигдсан ийм хүний хувьд бол энэ хэрэглээ талдаа бид нар их зүб
хэрэглээтэй байх хэвээр байна. Эдийн засгийн хөрөнгөлтийн хувь хүн өрх гэрээ сүслэл албан байгууллага улс оромж гэсэн одоо зөв хэрэглээтэй байж эдийн засгийн хөрөнгөлтийн бий болгох эдийн засгаа сэргийх ажил амьдрал авч явах юм шаардлага байна гэж үзээд ингээд бусдад бас нэг өрөө болох юм уу гээд би хуралд одоо сонгогдсноос хойш жил машинаасаа буугаад ондог дугуйтай явган. За тэгээд хэрэглээ машин бол одоо жижиг оврын машинтэй. Нисан тэрний өмнө жимний гэх мэтлэгээр. Тэгээ ягаад гэвэл таны хэлдгээр энэ Улаанбаатар хотын одоо төвжирэл зогсоол энэ бүх юмнууд чинь хүнд вэ шүү дээ. Тэнийг одоо хотын төлөвлөлт бус төрнүүдийн одоо бодлого алдаа гарсантай ингээд хөрөнгөлөлтөд энэ та бидний төрөний хэлдгээр энэ механик их шилжил хөдөлгөө одоо өдөө ажихуй байгаль цаг уур засуудтай холбоотой ганц зүйтэй холбоотойгоор ингээд төлөвлөгөөгээ хүмсүүд нэмэгдээд байгаа чинь хүнд байна. Тэгээ тийм учраас тэр нэг тал жип машиний ч гэсэн одоо зай гаргаж өгөх юмсан да. Энэ бол одоо нэг олны төлөө нэг өрөөл буюу бусдад одоо нэг зөв үлгэр болж байгаа гэд. Тэгээд тэрний дараагийн юм дээр бол одоо энэ цахилгаан машин гэдэг бол дэлхийн нийтийн чиг хандлага болох нэ. Тийм учраас Nissan Leaf гэдэг нэг юм одоо бага уурын цахилгаан хэрэглээтэй ийм машинтэй би явдгийн. Тэгээ яг тэр бол зөв байна. Батрид наваргаа жад өөрийн чинь бага уурын машин юм хэрэглэж байгаа. За сүүлийн цахилгаан машин гэдэг тэр унаа явж байгаа энэ чинь хэцүү байна шүү. Өөрийн чинь хараад ер нь чичлэх ха бол баялаа гэж хэлж байгаа. Хэлж байгаа усуд байна. Яа цэнгэлт юм. Тэгээ тэр машин бол зүгээр л одоо гар утсан гэж байгаа шиг сэргийлж байна. Нэг цэнгэлэхэд бол нэг 2000 төгрөгийн цахилгааны зардал гарна. Цахилаа юу цэнгэлээд явах хэмжээ бол 150 км яв. 150 км. Тэгээ хотоос гарч явж үзсэн. Одоо би чинь хотоос одоо 25 км өвөл бол ер нь Цусланггийн нэг дүнзэн байшинтай тэндээс явдгийн шүү дээ. Тэгээ ороо залах чинь өвлөө хүрээ дээр нь за нэмэгдэл цэнгэлэхээр бол ордны гадаа нэг цэнгэлж байрлуулж гисэн учрал гишүүн нэг лифтэй битэрт дунд нь нэг цэнгэлж тавиад 6 гишүүн цахилгаан машинтай болчих юм бол ер нь заримдаа энэ засгийн газрын тойроо зогсож байгаа машинууд ялангуяа том том ёслын хэмжээгээр одоо ер нь Toyota 200-ийн парк нүгүүд ирсэн байноуг юм ер энэ төр ботсон байх юм л да. Дотор иргэний хувьд ингээ харж байгаа. Тэгээ тэр дотор ганц хоёр тийм машин гэ байхаар үнэхээр иргэний хувьд гэсэн бэ баяртай байна. Дараагийн бас нэг асуудал бол энэ хотын хөдөлгөөн Монгол улсчууд ингээд баруун гарын дүрмтэй ор баруун гараа барьж явдаг. Тэгэхээр одоо бид нэр зүүн гартаа холбоотой юм олон машин бий болоод байдаг. Тэгэхээр энэ бол одоо асуудал уу асуудал. Гэхдээ энийг ер нь шийдэхгүй нөгөө талаасаа зөндөө одоо хүний амьдрал тэрний олж байгаа мөнгөндөө тохирсон машин биш тэр прюс гэдэг чинь. Ашигтай байна, хямдхан байна, хуучин гэсэн. Тэний тойрол одоо шинэ одоо батарейны асуудал. 10 жил явсан машин чирээл 1-2 жил батарейд дусаал унтрахаар нь сольчдаг юм. Тэр батарей хаана хаяж байгаа бүүм хэдэн 100 мянган машины батарей хайцсан бүүм гэдэг. Энэ чинь нөгөө таав түрүүний төрний ярьсан усны хөөсвөр хордолт энэ тийч хаана хордуулж хайж хадгаа бид мэдэхгүй ш. Яг л тэр хайсан хаан ч гэсэн бүүн газар байхгүй. Энийг ер нь та том ингээ томор харах юм бол чинь би бага авартай мотортой машинуудынхын татварыг бүр багасгаад том авартайг нэг хэсгийг тэгээд энийг юм плюстэй дүйцхүүцээр хямдхан машинууд хүнд авах боломжгүй үл ямар байдгийг энэ тухай та ямар юу бодож байна вэ? Тэгэхээр зэрэг ер нь одоо их юм бослоо сурнууч гэсэн энэ хог хаягдлын асуудал. Тэгэл тусмаа одоо бас ахын ч гэсэн хортой хог хаягдлын асуудал болно шээ. Тэгэхээр энэ менежмент энэ боловсруулах үйлдвэр энэ бүхэнтэй холбоотой юм зөксөр шийдэхгүй бол тантай одоо санал юм. Энэ брюсийн зайнаас хэсүүлээд ердийн одоо хэрэглээний машины аккумулятор цайжлах юм бол ердийн бидний өдрөд тутам хэрэглэж байгаа крем батарей хүртэл тийм ээ. Ахын тий. Тэгэхээр зэрэг энэ юм чинь одоо ингээд нэг сайн давлгаа уриалга гараад байна шүү дээ. Одоо ингээд цэвэр цэмцгэр бай, байгальтай хогоорхой үйл энэ залуучууд бол маш сайхан өөрчлөгдсөн байгаа. Тэгээд тэргээр одоо хүмүүс маань бүгдийг савлж байна, одоо уудалж байна. Тэгээд аваачаад одоо нөгөөдхийг авдаг боловсруулдаг газар авах хүч ууч нэг хогийн цэг гэж заасан газар юм уу нэг газар л одоо бүгнийг тавиал орхохоос өргөв байхгүй л байна шүү дээ. Тэр чинь төр одоо бодлоор тэргийн зохицуултыг хийж өгөхгүй бол яг түүнтэй адилхан нэг толгомц асуудал байна гэж ингэж бодож. Нэг хоёрдугаарт бол ингээд нэг бид нар шиг бас нэг тодорхой хэмжээний нийгэмд танигдсан хүмүүс
энэ зөв зөвхөстэй хэрэглээ юм уугаа шилжээсэй гэж бодоод би одоо 10 гаруй жил энэ төлөөл одоо зэрэг бас нэг тодорхой ойр дотны хүмүүс нөлөө өгөөд байх шиг нийгэмд бас тодорхой хэмжээд аваад байх шиг. Тэгээ тийм учраас нөгөө Батэрдээ чамайг жижиг машинтай явж байгаа ч хараад ишшэн дэрхэ болилоо гэж байгаа тайлхан хүмүүсүүд маань одоо энэ том их өндөр багтаамчтай мотортой энэ их нүсэр оврын өндөр үнэ өртөг зардал шаардсан ийм машинуудаасаа болоо таны хэлдгээр баг одоо багтаамчтай хэрэглээнд одоо нийцсэн ийм машинаар солих ажлыг үе шаттай эстралтай хиймэр хөдөө явахдаа томыг гондог юм байна. Хөдөө явахдаа заавал томыг одоо шилэх юм бол тусдаа өөрөө хөдөлж яваад агуулгах сав тэрийг хэзээ хадгалгууд хийх биш. Зүгээрсэн. Одоо жишээлх юм бол уби 5 далтай одоо шин тэд оноос хойш 5 дал авъя гэвэл тодорхой өндөр үнэтэй түрээс төлөө тэрийг аваа яваа. А юрдээ хэрэглээнд болохоор байна 105 ч байд юм уу 200 ч байд юм аа яг үл арай бас нэг болцоо төвн үлдэхтэй аваад гэр бүлээрээ жолоочтой авах уу эсвэл өөрөө бариад явах уу гэдэг юм шиг тийм юм руу шилжмээр юм шиг санагдаад байгаа юм. А энэ хот дотроо унаа машин хэрэгсээтэй байх юм бол таны хэлдгээр одоо эдийн засгийн хэмнэлтэй бага урын бензин шатхунаас хэсүүлээд за талбай бага хэрэглэх тийм машин руугаа айжмаар шилжих хэмээг нь энэ нөгөө төрийн бодлого зохицуулт гэдэг юм чинь энэ дээр л одоо орох ёстой болоо тэрэн дээр нь бас одоо тодорхой хэмжээнд хүмүүсүүд бас нөлөөлөөд бивэндээ одоо урайлаад үлгэрлээд ингээ явах юм бол болох уу даа гэж ингээд л бодох юм. Нэг асуулт би таны хугацаагаар учраас хоёр хурдхан шиг асуулт асууя гэж амжиж асууя гэж бодож байна. Сүүлийн 30 жил бид нар боловсролын салбартаа өөрчлөлт хийлээ. Их олон монгол хүмүүс гадаад ихтэй сургууль орж чадчихын тэдний ихэнх нь манай хувийн ихтэй сургуулиудаас байна. Хувийн ихтэй сургуулиуд улсын хийж чадахгүй юм хийж байгаа. Өндөр үнэтэй, хувьсах зардал бас авгаа. Үрд үнд нь ингээд боловсрол Монголын энэ боловсролын систем нь хоёр хувааж чанартай боловсролтой нэг хэсэг, чанаргүй боловсролтой. Тэгэхээр энийг нурах маягаар биш, энийг өсгөх маягаар явах хэрэгтэй л байх л юу хийх хэрэгтэй. Тэгэхээр яг тантай болсон. Тэгтээ одоо чанартай боловсрол гэдэг юу гэж ойлгохгүй. Мэдлэг талаас нь ойлгох хэрэгтэй байх тийм ээ. Мэдлэг бас хүмүүжинд орж байгаа. Тэгтэл бол яг одоо Монгол ах үед Монголынхоо одоо төрч усны өвчнө олон жилийн уламжлалтай ийм улс үндэстний хувьд тэр Монгол уламжлал ах үе одоо боловсрол талаас анхаарах юм бол бас өчүү тодгол байж тээ. Тэр хүн одоо хүний өөрийнх нь одоо төлөвшөл хүмүүжил боловсрол бол хил гэдэг юм шиг хамгийн чухал шээ. Гадаад хэл дээр суурилсан боловсрол олсон хүн тэр улс орныхоо ёсын шил зөвхөн хүмсэр одоо юу гэдэг нь амдрал хэд маяг тэр бүх юм руугаал одоо хасан шээ. Тэгэхээр тэрийг хийт одоо туушгүй авч үзэхөл бол энэ алдаа байна гэж. Би жишээлх юм бол 20 жилийн өмнө авраг сургууль гээд энэ юм спортын чиглэлийн юм сургууль байгуулсан. Бид нэг 2000 гаруй хүн чинь бэлтгэсэн. Энэ бол яг Монгол ах уламжлалт нь бид нар хүнийг бэлтгэе гэж ингэж зориод за одоо олимпийн анхны аврагаас үүдэл дэлхийн анхны аврагууд тэр спортын одуудыг бол одоо бид бүгдэрэг мэдж байгаа. Хамгийн гол нь тэр бэлтгэж гарсан 2000 хүн маань энэ Монголынхоо нийгэмд зөв байр суурь ажиллаад ингээд одоо зөв төлөвшөд хөрөөх чадвартай ингээд амьдраад яваад байж болж шít. Тэгээ тийм учраас энэ дээр ер нь онцгой анхаарахгүй. Ялангуяа ерөнхий боловсролыг олгох нэг сурган болгоно нэг тогтсон одоо боловсролын систем байна шít. Тэрийг анхаарч үзэхгүй бол үнэхээр одоо ингээд баян хосны ялгаа гас одоо боловсролын ялгаа. Эрүүл мэндийн үйлчилгээний ялгаа. Ингээд бүх юмнуудыг одоо ингээд таглаад ялгаад байгаа юм. Сайн үр дүн гарахгүй байх та гэсэн тийм л одоо ойлголттой байдаг. Хамгийн сүүлийн асуулт та түрүү ярьсан дэлхийн 3 удаагийн самбоогоор аврах Монгол улсын одоо үндэсний бүхийн байж болох авж болох бүх тэр зэргийг авсан. Энийн тэн асар том хөдөлмөр байгаа. 90 оны ихэр бид нар нэг заалан хүртэл зөв хичээлд явж исэн санаж байна тий. Тэгээд одоо ямар байгаад өөрийнхөө биеийг авч явж байна. Биеийн тамир хитэн удаа хийж байна. Ер нь юугээр би энэ биеийг авч явж байна. Тэгээд бид тэр түрүү ярьсан Монголын одоо уламжлалт үзэл ухамсар хүмүүжил төлөвшлийн гол юм бол зөвхөн хувь биш бусдын олон төлөө байж өөрийн хэрэгтэн гэдэг тэр юм дээрээ суурлаад тэхийн тулд бол өөртөө л ажиллах хэрэгтэй юм байна гэдэг юм ийм л олгоод өгсөн учраас би одоо насаараа өө би залуу байхдаа одоо та бид тэр хоёлаа фитнест хамт хичээлдэг байсан. Одоо шил залуу үедээ хийж байсан одоо болч юм ихгүй дэл гэж болохгүй энэ аль бийтэйг өдөр болгон ажиллах хэрэгтэй. Дотоод сэтгэл оюунтайгаа өдөр болгон ажиллах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг би өглөө болгон одоо нэг 20-30 минут байнгын
дасгал хийв. Энэ үлчин ерөнхий чангаан, татан, гар дээрээ сунян, сууж болсон гэр гэнтэлтэй ажиллана. За дээрээс нь одоо угаар явна ууланд алхан, за дээр нь бүжгэнд явна гэхмэчлэн гээд. Ингэж бийг өөрийг нь одоо хатуулж, төвчээртэй болго, төвчээр хатуулж, хадгалж, чирэгжүүлж, эрүүлжүүлж байх дээр ажиллаад голно. Эрүүл биеийн саруулах амаршнаа гэж. За тэнтэй ярих нь хэрэг сайхан байлаа. Богино хугацаанд олон аспект асуудлууд ярилцчихлаа. Тэгэхээр энэ бүхнийг хүмүүс сонсоод ялангуяа залуус таны нөхцөлийг хэн хийснэ? Зорилготой, тууштай яваач ээ гэж тийм ээ. Их баярлалаа. За баярлалаа танд амжилтсэн. За баярлалаа. За хүн төлөвчтэй өнөөдөр манай де факто нэгдүгийн зочноор Монгол улсын их хурлын гишүүн 5 удаа сонгогдсон Ноён Батэрдэн орд.